Ой, хөч амгалан нэрээ. Истээр Монголын. Ташны хугас олж байна да. Тэгэхэд улаажийнхан яг оруулсан мэдээ энэ зүйлийн талаар танаас дэлгэрүүлж асуух гээд. Тий. Өнөө норонд оруулсан. Та сонирдох уу? Хэдэн төрлийн мэдээ юм дээ? 1, 2, 3, 4. 4 төрлийн мэдээ гинэ. За тэгвэл нэг нэгээр нь тэгээд хэлээд байна да. За. Мэдээ эхлэх шийдлийн төвөрлөх 4 арга барил зэрэг өрнөх ажиллагаа гэдэг нэртэй юм байна. Төвөрлөх 4 арга барил зэрэг өрнөх ажиллагаа гинэ. Тий. Нэгдүгээрт нар жаргаснаас хойших сар үдгчих гэрэлтэд болсон аливаа хүмүүсийн үхэл гэмтэл болтон сүнс харанхуй хар хүчний талд ажиллах хураан хүчрэгжих бөөгнүүлэх захирах гэсэн байна. Ер бол дайнд бэлтгэж байна гэсэн үг юм байна. За. Нөгөөс л ярьж байсан зүйл шүү дээ. Тэмцээн эхэлнэ гэж. Тий. Тэр цаг үе эхэлж байгаа нь. Тэмцээн гэдэг нь юу вэ гэвэл энэ далд хүчний зүйлүүд нь хар ба цагаан өөр төвшнийхэн гэж хоорондоо тэмцэлтгийг хэлээд байгаа. Хэн өдөрдөн манлайлсан нь шинэ нэрэнд тэргүүлэх юм шүү дээ. За. Тэгвэл хар хүчний гэвэл хамгийн муу нь бөгөөд сарны эрчмийг давхар ашиглах юм байна. Өөрт таанрын өмнөх зүйл хүмүүс хар хүчтэй нэгдэж их дайн болж байсан гэдэг. За. Тэд өөрсдийн нэг нэгнтэйгээр холбогдох тусгай чадвартай. Оюун бодлороо нэг нь удирдахж нөгөөдөл нь дагдаг. Нэгээсээр нэг нэгнтэйгээ холоос чамаагүй харилцан мэдэрч мэдээгээ хүргэдэг тийм чадвартай байсан гэх үү дээ. Та нараас маш их оюун ухаалаг гэх юм уу да. Тийм байтал харуучны охиныг тэдний дүр тавилган өөрийн талдаа татах даалгавар өгч явуулж байгаа. Тэрээр шууд л удирдагчийг ховсдож эхэлж байгаа юм шүү дээ. Тэр холбоосыг сарниулж. Аргандаа оруулсан байх нь. Арганд оруулмагцаа удирдагчийн холбоосыг ашиглаж бултаарынх нь мэдээг хар хүчний талд орохыг ятгаж өөрийн талдаа игнэндээ нэгтгэж авсан юм. Үүнээс олгоолж их дайн дэгдэж тэнгэр болон хар хүчний дайн энэ хөрсдөд болж эхэлсэн юм шүү дээ. Хэдий хүчээр нэгтгэсэн байсан ч дийлээгүй. Тэднийг дийлмэгцээ хар хүчний охиныг болоод дагуултай нь бүгдийг нь энэ тэндээс имхлэн хурааж энэ хөрс ертөнцөөс гадах шидсэн юм гэдгийг
Тэрийг одоогийн энэ сар юм байдгийг. Нааш тааш татаж түлхэх нь одоо усны татлага төрлөг бүх зүйлтэйгээ сартай холбоотой. Яагаад гэвэл нэг газраас үүдэлтэй учраас. Эрчмийн хувьд би энийг таталцаж түлхэлцдэг гэсэн үг юм. Тэр хэзээ ч иргэдэггүй шүү дээ. Тэгэхээр энэ эрчимжлийн үеэр алив хүмүүнийг сүйдэрлээд эхлэх цагта ховсдож өөрийн игнэндээ нэгтгэж болох боломж бүрдэж байгаа юм байна. Эхлээд бөөгнүүлэх юм байна. За. Дор бүрнэ. Ашиглан тэгээд устгах тийм л төлөвлөгөө юм шүү дээ. Яна. Хүний сүнс бол тэр чигээрэл цэвэр эрчим юм шүү дээ. Дуусна гэж байхгүй. Тэр эрчмийг маш олноор нэг зүйлд төвлөрүүлвэл юу болох вэ? Маш их хүч бий болно гэсэн үг юм. Хүн гэдэг өөрөө сүнстэй. Тэр зүйл нь махан биетэй нийлж байж амьд ойлгодог шүү дээ. Тэгвэл тэр болгоныг хэрглэж дуудаж өргөтөж байгаад бүгднгээс нь бөөгнүүлж авах юм байна гэсэн үг юм. Оо яа. Огоос л та нар тэнгэр бурханлаг нь чөтгөрлөг нь дандаа л тэмцдэг гэдгийг харж байгаагүй л болохоос биш. Амайл дураар их сонссон байлгүй. Сонсгооч сонссон л доо. Тийм зүйлд эзэмдүүлсэн хүмүүс гэж байдаг шүү дээ. Тийм. Нэг ёсоор тэр нь илгээгдсэн эрчим сүнсийн өөрийн талдаа манруулж удирдах явахыг хэлээд байгаа юм. За энд та нар тийм юмд эзэмдүүлчиж энтер гэдэг дээ. Юр бусын этгээд гэдэг. Илгээсэн эрчмээс нь холбоог нь тастаад дундаас нь өөрийн мэдлэлтэй тэр эрчмийг сорж аваад удирдах байна гэсэн үг юм. Зовчуулна гэсэн үг. Тэрийг өөрсдөө мэдэхгүй үстэй болно. Та нар тийм хараачгүй хүмүүс шүү дээ. Хараачгүй, мэдэрдэгчгүй. Мэдэхгүй л дээ. За дараагийнх нь. Дараагийнх нь болохоор сар буурах харанхуй бөгөөд нэр алдар, эрх мэдэл, хязгааргүй шаналлаар эрчимдсэн сархад дон эдийн хүний сэтгэл зүгээр хөглөгдөн удирдан бий болсон альбидийн хааны мэдлийн хамааралд нөлөөнд орсон үхэл зовлон гэмтэл хохирол нь альбидийн сүнсэн эрх мэдэл харьяалагдсан дор бүр хураагдах цоглуулагдах болж байна. За энд бас л харанхуй талдаа орно. Хүн гэдэг өөрөө сүнстэй амьд бас оюун ухаантай байдаг да. Тийм. Хүний яриа хэл үйлдэл болоод бодол оюун нь өөрөөсөө бас эрчим ялгаруулдаг юм шүү дээ. За. Хэрвээ олон хүмүүс зэрэгцээд муу юмыг бодвол тэр болгон бийжих боломжтой. Боломжтой байх. Нийлж байгаад нэг хүнийг өөх гэвэл тэр хүн яах вэ? Өөхөх байлгүй.
Энэ бол бүгд л эрчмээр хүлэлсэн байдаг ийм шалтгаан юм. Тэгвэл нэг зүйл рүү бүгд зэрэгцэж байгаад муу бодлын бөөгнөрл байна гэд бод. Эндээс альван гэж үснэ. Муу бодлын бөөгнөрл юм. Зөвхөн хүн тэрийг бий болгож чаддаг. За. Тэрнээс өөр ан амьтан ургамал өвс юу байдгийг тэр болгон альбан үсгэж чадахгүй. Альбан гэдгийг дүгнэх юм бол хүнээс бий болсон муу санаануудын бөөгнөрл бөгөөд түүгээр хүний сайн муу санаа бодол сэтгэл түүнээс гарах ялгарх эрчмээр тэжээгддэг хүч юм. Одоогоор тэр хүч бүр хаантай болсон байна. Харин тийм. Хүн ер нь нэр алдартч дуртай, тэрэнд хязгаар байхгүй. Эрх мэдэлтч дуртай. Эд зоосон ч дуртай. Гэхдээ бусдыгаа хохироож байж тийм зүйлд хүрэх хандлагатай байдаг. Атахан зун уур хилэн богоод сэтгэл хөдлөлөөс үүдсэн гомдлын зүйлсээс хамаарч тэд хүчрхэг болж бий болж эхэлсэн гэсэн үг юм. Яг таа. Сонирхолтой бөгөөд аимшигтай юм аа. Тэд хүнийг удирдах болно. Оюун санааг нь болонгорт тоолж өөдн хөгжүүлэхгүй байх нь чухал юм. Муу бодлоор дүүргэж тэжээж байх нь бас чухал. Гэх мэт багаагаар өөртөө шингээж авдаг гэсэн үг юм. Одоо нэг мөр тэдний нэг сайн чаддаг зүйл бол орхиндоо оруулж ховсдохтой гаргууд. За. Хүн тиймтэйгээ нөхцөн эсхийч мэддэггүй. Тэр болгоноос дотроосоо хордож эрчим юм болгоно тэдэнд татварлан өгдөг. Үүнээс үүдэж хүний нас их богино болсон юм шүү дээ. Та нарыг муутгаж өөртөө шингээж эрчмийг чинь илүүдлийг авдаг. Дуусталч нь авдаг гэх юм уу. Тэдний хүчгүй болгох боломж бол хармуу бодлосоо ингэж байх юм. Бас хармуу үйлдэл хийхгүй байх. Хармуу эрчмийг ярьж хөөрөлдөж болохгүй байх зэрэгээр сэргийлж болно. Нэг зууралж бол салж өгдөггүй гэх юм уу да. Нэг альвдын тэмдэг аваад нөхцөн хүн хэсэг цэвэрлүүлсэн ч дахиад түнтэйгээ нөхцөх тамга авдаг. Энэ зур ухаан санаанч харанхуй хармуу бодолтой эрэгдэн хүлэгдэж боолцлогдож эхэлдэг байх нь. Тэдний хүч нөлөө их одоо энэ дайн самуу эрх мэдлийн төлөөх тэмцэл энгийн ард иргэдийг шулан мөлжих гэх мэт энэ болгон ч дан альвдын үйл шүү дээ. Та нарыг ухамсартай бөгөөд нэгдмэл байлгаж болохгүй. Дор бүрнээ нэгээ үзэн ядах, хорлох, нэг нь нөгөөгөө хохироох гэх мэтэд үргэлж сэтэл өгж байдаг хүч юм. Хооронд нь талцуулах тусам тэд бие биенээ хамгаалж тэмцэлдэнэ дээ. Энэ дундаас маш их эрчим гарч ирдэг. Ялгардаг. Тэр ялгарлыг нь маш хурднаар өөрсөндөө хурааж авдаг гэх юм уу да.
Айхтар идэв ахны тэр чин тэгэхээр бас Гэхдээ урд хизээч ийм тохиолдол гарч байгаагүй. одоо тэгээ яагаад вэ? Энэ бол шинэ хүч юм. За. Одоо яагаад тийм зүйл? Хүн өөрөө тэрийгэ дуудаад байна уу? Одоо маш амархан хүмүүс бодож сэтгэх нь бага болсон. За. Аливаа юмыг ирж хайхч сонирхолгүй болсон. Тийм байх тусам итгүүлж өнөмшүүлэх нь амархан байх болно. Магадгүй зарим нэг өрсөд нь ч гэрээ хийгээд олон боолыг өөртөө нэгтгэх даалгавар авсан байж болно. Нөө за. Та нар яг аль нь ариун зүйл, аль нь буруу зүйл вэ гэдгээс ялгаж чадахгүй байгаа. Тэгвэл энэ далимаар та нарыг бас өөрийн талдаа үнчээр зүтгүүлэх боолоо болгож болно гэсэн үг юм. Энэ хүч бэлтгэгдээд ирэхээр гэрч үлдээдгүй. Хэрэгжилт ус мөгцөө шууд хураагаад авах боломжтой. За тэгвэл энийг ойлгосон байхаа гэж бодож байна. Удаах хүч. Мөнх тэнгэрийн өвөг дээдэс. Бусад улс орны өвөг дээдэс. Тэнгэрүүдийн өр хойчсын одонд оюун ухамсарт үл шамдагсан. Буруу үйлдэл бултын одмын дээдсүүд хатуу яллуулан гэмт өрсийг нь өтөр дуудан байцах. Унтаж байх үед болон гинтийн санамсаргүй үхлээр сүнснүүд дуудагддаг. Ай. Яна. Ер нь хүн яагаад унтдаг юм бол? Ерөнхийдөө энгийн хэлээр бол хагас өхөл гэж ярих. Эсвэргээрээ бол махан миний алжаал гэдэг зүйлийг тайлах гэж. Зарим үед тэгж дүгнж болно. За. Эсвэл энэ бол сүнс гэдэг зүйл чинь махан биед оногдсон ч гэсэн хагас өгөх үед оддог зүйл юм байна гэдгийн тохио байх. Энэ ертөнцийн бүхэл зүйл амьтаа гэж үзвэл бүгд сүнстэй гэсэн үг. Тэгвэл энэ болгон яах вэ? Унтдаг байх. Тийм. Унтах хооронд тэдгээр ирчмүүд хаана юу хийж явах нь бас хяналтгүй байх нэ. Тийм байна. Буруу үйлдэл хийх нь Тэнгэрийн хайр ивэлийг зөрчиж байгаагаас өөрчлөхгүй юм. За. Хүн одоо махан бие дуусаад сүнс нь шууд л тэр сайхан амарга монголонгүй сайхан газар очно гэж байхгүй. Дунд нь заавал шалгадаг. Болохгүй дахиад эхэлгээд л явуулна гэсэн үг. Яг энэ үе дээр нь шийтгэн байцаах нь байна шүү дээ. Танаа үр удам яхаараа ийм дими амтан болдог үлээ гэх мэт ер нь удмын хүн болгон удамтай. Тийм. Амтан болгон ч бас удмын өвөг дээдсүүдтэй шүү дээ. Овогтай. Тэгвэл хүний тэр өвөг дээдэс дор бүрний шууд нэгтэлж байцаах нэ гэсэн үг. Нэг ёсоор
Өвөг дээдс нь юм байж яагаад энэ үр удмаа холигтойхон шиг болгоогүй юм бэ? Тэд та нарыг гутааж байна. Бушуухан надуулаа удаавадар гэсэн л утгатай юм уу да. Энэ үеийн хүннийг хагас өгөх буюу унтаж найрсах үед дуудах нь илбэг байх болно. Тэгэл унтаагаар л ер нь цаашаа явчихна гэсэн үг юм уу? Байцаагтаа бие олохгүй бол уцаал дуудагдана. Амраа хатар. Тэгээд энэ чинь зөвхөн мөнх тэнгэрийн өвөг дээдс. Тэгээд бос улс орны өвөг дээдс тэнгэрүүдийн өөр холдсон удам гэж шүү дээ. Тэгэхээр одоо зөвхөн мөнх тэнгэрийн өвөг дээдсүүд гэдэг Монгол урлууд Монгол гэдэг мөнх тэнгэрийн харьяа хамааралтай биш. Бүр тэрнээс хайсан. Мөнх тэнгэр гэдэг чинь ганцхан Монголд байдгийг биш шүү дээ. Монголчуудыг ивэдэг тийм л ивэлийн ертөнц оршихгүй гэх юм уу? Юу гэмээр юм дээ. Та нарын хэлээр юу гэж хэлдэг юм дээ. Монголууд яг Бурхны орн гэх юм уу? Юу гэмээр юм? Юу л гэдэг юм л да. Өвгдүүдийн газар нутаг гэж яригддаг л да. Тэгээ эндээс би тодруулж асуух гэдэг шалтгаан нь юу гэхээр бусад улс орнууд гэдэг юм тэр яг хөх толготой монголчууд бол ихэнх нь бөө мөргөл тэнгэр шитлэгтэй байдаг. А бусад улс орнууд гэдэг юм тэр одоо өөр өөрийн шашин шүтлэгтэй, өөр өөрийн үзэл санаатай. Тэр зүйлүүдийг хүртэл бүгдийг ингээ хамруулах гэж үл гэж асуух гэдэг юм л да. Бүгд л хамарна шүү дээ. Харин тийм болж тарлаа. Мөнх тэнгэрийн зарилгаар ертөнцийг хурааж байсан энэ төр гэхээр бүхэл улс үндэстний өвөг дээдсүүд тэнд багтана гэсэн үг юм. Тэрийг тодруулж тэрнээс дан ганц монголчуудын л нэг мөнх тэнгэр гэж байдаг. Бусд нь өөр гэсэн юм байхгүй байх нь. Бусад үндэсний өвөг дээдсүүд ч бас тэнд байдаг гэсэн үг юм. Тэрний захиргаанд байдаг. Тэгж ойлгоцгоо. Аль болох нэг манай нутаг, танай нутаг гэдэг шиг юм байх үдэ. Тийм жалаад байгаа. Ер нь бол явцуу бүрээний үзэл баримтлалтай л да. Тэрнээс тэр өөр бурхны газар энэ төр гэж байхгүй. Тэр бурхны газар чинь тэр мөнх тэнгэрийнхээ харьяанд орол байдаг. Тийм байна. Тиймээс нэг газраас илгээхдчихэд Танаа мунаа. дээр доор ингэж ярих нь мөнхгийн шинжээ. Тэгвэл тэгж доодох нь. За дараагийнх нь. За дараач яах нь. Дөрөвдүгээрт дэлхийн оршихуй амьд болтыг иргэшээ хийзэн жам эргэлтийг хүмүүс үл огоорон дураар авирлагстаас нэхлийн сүнсийг тодорхой тоонд шийтгэн хөнөөх сүнснүүдийг хураах эрх олгогджээ. гэж байна. Дөрөвдүгээр. Энэ бол дунд ертөнцийг хэлж байгаа юм. За. Энэ бол нэг харж манах сахиул эзэд бий. Тэрний энэ амьтаа бүгдийг хөдөлгөөнд орж байгаа эсэх бүх зүйлийг хянаж шалгадаг гэсэн үг юм уу да. Одоо та нарын оюун санаанд ойртуулахад уул усны эзэд гэж байна. Амьтаа газар мэдээж юу байх ёстой гэвэл хянагч сахиул хамгаалагч загвал байх ёстой шүү дээ. Тэр болгоноос ёс хормыг буруугаар эргүүлж бусад хүнээс бусад ан амьтанд төрөл зүйлүүд байна да. За тийм. Энэ болгоныг зогссон дөрмийн дагуу байлгах ёстой атал энийг хүмүүс зөрчиж байна гэж үзсэн байна. Эсрэгцэж бусдынх нь орших байхад халдаж өөрчилж дүрм тогтоож байгааг эсэргүүцсэн хэрэг болж байгаа юм байна. Энэ хүчинд юу орох гэж байна? За тэгээд одоо энэ хүчинд гал,
ус, газар, агаар, төмөр. Галтуул дэлбэрэх нар төгнөг шарах, үер ус, үер гол ус татрах, шуурга газар доргох, галт зэв дуудах гэсэн ийм тодтолтойгоор эрчсүүдийн арга барилыг гал ус, газар, агаар, төмөр хэмээх эрчсүүдийн арга барилыг төлхөө ашиглах ба дор бүрийн сүүдрийг мөшгөн өвчнөөр тарчлан хураан бөөгнүүлэг гэх мэт дөрвөн өөр хүчний дөрвөн өөр арга барил хүчээ аван зэрэг давших. Хязгаарыг давсан тарсан энергиудыг өөр өөртөө нэвтрүүлэн бөөгнүүлэх эрхүүд бүрэн олгогджээ. Ер нь тэмцээн албан ёсоор эхэлж байгаа юм шиг байна. Мөн тоо тэнцвэлгэж яаж гэдэг нь чухал биш болтой гэсэн зүйлийг мэдээ хүргэсэн байна болооч. Тэгэхээр улам чангарна гэсэн үг. За. Яаж гэдэг нь чухал биш, хаана гэдэг нь чухал биш гэсэн үг юм. Хүн ер нь хийсэн зүйлийнхээ горыг амсаж амьдэрдэг. Ер нь тэгэх ч ёстой. Маш их ухаж төнхдөг шүү дээ. Чи ингээд махан бэлтэй хүн байна. Гэтэл нэг их мэдгч чиний чөмгөний ясыг чинь арьс мах зэрэг бүх юмыг задлж өнгөлж байгаа ясыг гаргаж ирээд нутаглаад гойдынх нь гадуур нялчихвал ямар байх вэ? Өмшигтэй шүү. Бүх юм байх ёстой, байранда байх ёстой шүү дээ. Жишээ нь энэ мэт алт эрдэнэс юу гэдгийг энэ болгоны араас хүмүүс улангасдаг. Энэ нь бас л альвитай холбоотой шүү дээ. Уг нь бол бүх хүнд оюун ухаан заяасан хүмүүс тэгш. Гэтэл одоо нэг мэдсэн ядуу буурай. Хөрөнгөтэй хөрөнгөгүй. Хүчтэй хүчгүйгээд өөрсдийн дүрэн гаргажээ. Энд ерөөсөө оршихуйн талаарх яаж үр хойчоо үлдээж ариун сайхнаар нь авч явах вэ гэсэн бодолтой хүмүүс алга. Түүн тэр шунлаас уулж эргэн тойрон сүйдэж мөхөж төрөл зүйлээрээ устгагдж байгаа гомдлууд маш их ирж байгаа. Энэ болгоны гомдлыг цайруулахын тулд хүмүүсийг авлахаас ур зам байхгүй болж байгаа. Нэгэнт зарга үүсгэсэн бол буруутныг яах ёстой? Буруутныг шинэ зэрлүүлэх ёстой даа. Тэрнээс эн чинь зөвхөн хүнд зориулагдсан ертөнц биш ээ гэдгийг л батлаад байгаа юм. Хөгжиж байгаа, дэвшиж байгаа нь бол сайн байна. Гэхдээ та нар дандаа л авдаг төрлийн хүмүүс. Ухад сэндэлж, тэрийгэ бий болгож, хөнөөд сүйтгэж, тэрийг бас хөгжил гэхэд бас хэцүү юм аа. Гэхдээ тэгэл амьдарч байгаа ихтэйшийнхээ элэг бөөр ер нь уушиг зурх бүх юмны ухаат төнхөд байхгүй болгож штэ. Одоо бүр тэгээд цусыг нийлж явах шүү гай шүү тэр. Гадрын тасч юм лөө. Асуулаа Монголд бол одоо байгалийн хуур элемент гэж яригддаг болсон. Ухах юм болох юм байна. Энэ өрсөд мунхаг байна. Нэгхэн бөөрн гэхэд байж өөрсдөөсөө хол газраас хуж төхөж авлаа гэдэг өөр ашиг болчихгүй шүү дээ. Нэг л өөр ихэд бол бүгдэнд нь нөлөөлнө. Энэ одоо ат хорын шүнлэн яад юм бол.
нэхлэн хатуугаар ирнэ гэсэн үг. Тэр олон зүйл эргэн тойрон оршихуйд гайвуулсан тэр болгоны гомдлыг өш хонзонгоо чөлөөтэй авч болно гэсэн дарахыг өгсөн байх шүү дээ. Тийм бай. Үнэхээр байгаагаас илүү янз бүрийн зүйлс болно. Та нар тэрийг зогсоохгүй, зогсоож чадахгүй гэсэн үг шүү дээ. Одоо нэгэн тийм мэдээ ирсэн бол хэр одоо үргэлжлэх болоо. Галт зэвний арга гэдэг нь төмрийн дуудлагыг хэлж байгаа. За. Төмөр дутагдах үед ичмээрээ тэр зүйл наалдах болно гэсэн үг. Тэр яах вэ? Галт зэв чинь өөрөө юунаас бүтцтэй вүлээ? Төмрөөс, Төмөр. алтнаас. Өөр юу гэдгийг та нарын ирж хайгаад байдаг баялаг гэсэн болгон чинь галт зэв юм шүү дээ. Гол хэсгээс нь та нар ухаж гаргаж ирээд ил тавиад байхад тэрийг наашин дуудах татах нэг зүйл болно гэсэн үг юм. Таталцсан. Харин гол хэсэгтээ оролдохгүйгээр байлгаад байвал түлхэлдэнэ. Тэгэл ойлго. Нэгтээ энэ бол эцсийн шийдлийн үед л тийм зүйл дуудагдана. Тэгээ энэс зайлсхийх арга зам байх болсон. Яаган болов? Тэс нэг дандаа зогтхол юм ярих юм аа. Тэгээ ядаж байна. Энэ хүмүүсийг ядах нь бас нэг арай бага өхөөс л гэж боддог шүү дээ. Яг өхөн гэж хэлээгүй шүү дээ. Гэхдээ одоо энэ чинь ийм аимшигтэй зүйл болохоор амьд хүн үлдэх юм уу? Хичнээн л одоо энэ болгоноос сэрэмжлүүлэх гэж л аргаа бол 5 оны турш айлдсан тэгээд толгой ороор нь орсон ч юм уу. Энэ бол далд эрчмүүдийн дайн. Тэрнээс хэн өдөрдөж хэн нь эзэн вэ гэдгийг л тэмцээн юм шүү дээ. Энд хүн огт нөлөө байхгүй. Аяын дагахаас өөр арга байхгүй. Хамгийн тэнэг нь хүмүүсийн тэнэглэлээс болж ийм зүйл үүссэн. Үхэж байгаа юм шиг өчнөө 100 жилээр амьдрах юм шиг хүн хатан хот өнгөд өнөө маргааш л бодсон дурак. Энэ ертөнцийн мөхөл бол хар хүчнийхэнд ашигтай. За. Өчгөн анх энэ ертөнц бий болоогүй үед харанхуй ноёлж байсан юм шүү дээ. Нөө. Нэг ёсоор зайлгна гэсэн үг. Тэр чигээр л харанхуй байсан байх нэ дээ. Энэ дундаас илгээгдэх хүчин ирснээр тэмцэлдэж түүнийг дийлж бүгдийг тонилгож дийлээгүйч тэнцлийн гэрээ үүссэн байна. Тийм байна. Ямагт тэр өөрийнхөө эзэмшлийг авахыг хүснэ өнөө талаас тэр зүйлийг даврааж болохгүй илгээгдсэн элчүүд гэрлэгээ болж тэлэх ёстой гэх мэт яг л хар цагаан хоёрын тэмцэл гэсэн үг. Та нар энэ талбар донд амьдардаг. Тийм дайн толооны үр үнцээс та нар бий болсон юм шүү дээ. Та нарыг гэхээс илүү та нарын энэ ертөнц бий болсон зүйл. Ойлгоход хүнд байж болно. Хүнд байлгүй яах вэ? Гэтэ ядаж яас улаажийн бүр тэр ойлгомжгүй байсан зүйлийг багхан ч гэсэн мааштай тайлбарлаад өгсөн болохоор их таатай юм. Гэхдээ хамгийн гол нь ийм зүйл нэгэнд тулаад ирсэн байхад бид одоо яах ёстой? Одоо бол бид нэр энэ зүйлийг зогсоож чадахгүй. Болиулж чадахгүй. Нэгэнд мэдээ ирсэн бол
Тэгэхээр одоо яах вэ? Тооноосоо хэтэрсэн хязгаараа давсан гэсэн үг. Гоонд. Тэгэхээр тодорхой хязгаарт хүргэх ёстой болж байна да. Тэрний дараа л аяыг харсан дээр үз. За бидэнд бол ямар ч арга байхгүй. Бодлоо нэг шогшрооч нэмэр байхгүй. Өдрөөр шахаа нэмсээр байх болно. Өршөө гээд ч хэрэг байхгүй. Одоо бодлоо өнөдөр ухаарлаа ойлголоо гэдэг зөвөөлч хэрэггүй. Нэг юм шинжлэхдэх гээд байна гэдэг санаа юм шүү дээ. Хажуунаас нь тэгвэл эрчмийн шахаа маш хүчтэйгээр дайрна. Тийм. Яг үүнтэй зэрэгцээд хүн нэг бол харт хойл руу шилжин, нэг бол зөв болно, нэг бол оливдын болуулна, нэг бол нэхэлдээ буруу хэм маягаас болж ороогдно. Энэ бол зөвхөн оюун ухамсарын бөгөөд үзэл бодол үйлдэлээ эрэг тал руу шилжүүлэх боломжийг л хайх хэрэгтэй дээ. Худлаа л өнөө маргааш харах цаас. Ямар ч юм тий одоо ингэ утсан. Эсвэл нөгөө 60 хүрээд ухааж 61 хүрээд чадрна гэдэг шиг чинь л юм болох гэдэг юм шүү. Харин нөгөө Одоо 60 хүрэхгүй бах уу? харин одоо бүр 60 ч хүрэхгүй болчихлоо. Эргэлдэх хурд маш ихээр нэмэгдэж байгаа нь өдөр хоногч нь маш хурдан өнгөрсөөр байх болно. Тийм. Та нарт бодох сөхөө өгөхгүйгээр маш хүчтэй ирчмээр зохино. Үүнд маш их биеийнхаа жилэрхэн сүлдэн тамирдна. Яг л чиний дотор нэг гэгээлэг зүйл ба нэг чөтгөр орчихсан юм шиг л мэдрэмжтэй байх болно. Тэгээд үргэлж хоорондоо тэмцэлсэн эрчмийн дайнд талтсаар энэ зүйлд маш их ядаж тамирдах болно. Гимгүүн гайгүй бидтэй гэж бодвол буруу юм. Гимгүүн гимтэйгээ хамт байж явах юм бол буунд нь л аваад явах нь шүү дээ. Тэгээд тэр ялгадаг газраа л гимтэй гимгүү гэдгийг шийднэ гэсэн үг юм. Энэс бид гимгүү юм чинь биднийг яахчгүй гэж бодох нь дэмий байх нэ. Харин тийм л болоо таарч. Мэдээгүй энийг ямар махан бийтэй хүн өдөртөө тухай биш. Энэ бол цаад талд хүчний дайн шүү дээ. Тийм нэг өдөн торхорсон хүн төрөлтөө өөрсдөө шин. Сайн анзааруул хязгаар хэмжээсийг зөрчсөн нь гэдгээрээ энэ дөрвөн хүч дөрвөлээ хүмүүс рүү дайрч байна шүү дээ. Харин тийм. Тэр л зүйл айдас төрүүлээд байна. Та нарт хүчтэй зэвсэг алах өнөөх зүйл бийч энэ юм зөвхөн хүн дээл гаргах зүйл. Хүндэл үйлчлээ шүү дээ. Нөгөө мондог Тэрнээс тэр аливдийг сөнөөх эсвэл хар хүчнийг номхотхон дарах тэнгэрийн ивэлийг наашин татах зэвсэг бамбай гэж байхгүй. Нэг л сүрхий технологийн дэвшил ямар ингээл ярьдаг. Гэтэл өөрсдөө нь байж байгаа зэрэг харалт. Энэ мэд зүйлийг сайн тунгаанаж. Гэхдээ маргааш болгоч зүйл биш. Та нарт заавал хилж вэж эхэлдэгч зүйл биш байх нь шүү дээ. Тийм байна. Бас л нэг онцгой таавар шиг болчихлоо.
Бас айцтай болж байна. Яа нөө. Яа идаа. Гэхдээ яах вэ гээд. Тэр хүчнээс та нар айх хэрэггүй. За. Харин та нар өөрсдөөсөө айх хэрэгтэй. Яагаад? Та нар чинь дөрөв хуваагдаж талцах гэдэг шүү дээ. Энэ нь ямар нэг байдлаар зөрчил үүсэх нь тодорхой. За. Төрөл зүйлүүд нэг зүйл дээр анхаарсан байх шүү дээ. Хүн гэдэг рүү. Тэгвэл тэр хүмүүсийн тоог нь цөөлөх ёстой. Тоог нь цөөлөхийн тулд хооронд нь тулалдуулж, байлдуулж, алалцуулж болно гэсэн үг. Тийм байна. Харин тийм. Нэр бол сайн ажил бусад оршихуйг нь хөндөхгүй байх талаас гэвэл аюул гамшиг бол тодорхой хэмжээнд гэхдээ хүн их төвлөрсөн хэсэг рүү дайралт их болно. Харин та нарын айх зүйл бол далд хүчний тэмцэлтэй юм биш. Та нар өөрсдөөсөө айх ёстой юм. Хүн гэдэг. Гэхдээ энэ дээр нэг зүйл нь гимгүүн яахчгүй байлгүй дээ гэж одоо нэг тайвшрах байсан зүйл юм. Гимгүү ээж гимтнүүдийн дэргэд чимээгүй өөрсдийгөө болгож байгаа нь ялтнаас өөрсдөө мэд харагдуулж байна. Тийм байна уу? Яхаар гимтэй гимгүү хоёр нэг дор зэрэгцэж байдаг үлээ. Энэ нь тэдний хүлийн зөвшөөрч, үл тоосноос болж тэд хүчээ авч даварсан байна. Тэгвэл тийм зүйл болохоос өмнө баг дээр нь дарж байхгүй яагаад вэ? Тэгэхээр нэг хүмүүсийн тайвшрал гэдэг зүйл байхгүй. Бид нар гимгүүн чи аавал гэж гисэн. Тийм тайвшрал байх нь шүү дээ. Гимгүү эсхий чинь хүн эсвэл шүтэж мөрөгдөг өөртөө шийдэхгүй. Очих газар чинь очиулж байгаад л шийдэн шүү дээ дэнсэлж. Тэгэхээр энэ бол яалтчгүй өөрөө сайхал ёстой болоо явчихж байгаа юм л да. Маш айхтар мэдээ ирсэн байна. Энэ наранд. Ямар ч арга. Гарц гаргалгаа байхгүй. Одоо л гарч юу яах вэ? Их хөрний тэр хэмж боломж авахгүй болчихлоо шүү дээ. Хэдэн жилийн урд бол оргилж болох ч тэрийг та нар сонсоогүй шүү дээ. Тэгсэн. Одоо цаг нь тулсан. Явцын дунд зарим нь алга болж өргөдөж болно. Тэгэхдээ ганц нэг зөвлөгөө юмыг үлдсэн эдд нөгөөд байхад болох байлгүй дээ. Та нарын сэтгэл санаа болоод биед чинь өөрчлөлтүүд өдөр бүрээр мэдрэгдэх болно. Тэр болгоно сайтраа ажиглаж ханаж байна үзье. Хуучин шигэ битгий бод.
Би өчигдөр ийм байсан. Би жилийн өмнө ийм байсан. Гэх мэт хуучнараа битгий бай. Тэр үе чинь хизээч ирэхгүй. Өнөөдөр би ийм байна. Тэгэхээр маргааш би тийм. Өнөөдрийг би хэрэгтэй зүйлдээ хэрэгжилж зарцуулж сурч мэдж байгаад маргааш нь би тэгнэ гэх мэт зориг үүсэг. Тэгэхгүй өнгөрснөөрөө байгаад байвал бас хасагдах боломж нэмэгдэнэ. Тэгээд нэг сонирхолтой зүйл нь улаач нь энэ мэдээг хаанаас Яах гэж мэдээ хүрэг гэдэг үлээ дээ. харин тийм. Мэдээг л хүргэсэн байна. Өөрсдийн ертөнцид болж буй мэдээг тэнгэрт хүргэн, тэнгэрээс гарах мэдээг энд ч хүргэн. Энэ чинь улааных нь гэнэтэй. Энэ яахаар л гэдэг л ах л да. Одоо тэр наан цаана уулж атаарах нь чухал биш ээ. Тийм зүйлүүд яригдт юм уу? Та нарын над ид баялаг их мэдэл нэр алдар бол өчөөхөн зүйл. Тийм. Энэ намайг юу гэж хэлэх бол би энэ хүмүүстэй нөлөөтэй гэдэг чинь ч одоо нэмэргүй. Тэр болохоор наан цаана ороод илдэв юм бололгүйхэн шиг л тунгаах нь чухал. Дор бүрт чинь нөлөөлөх хүч шүү дээ. Тийм л дээ. Унах нь унаал байна. Та нарын хайртай хүмүүс ч унж болно. Оронд нь би өөрийгөө золийг ихч боломжгүй гэсэн үг. Тийм байна. Үүнийг л шудраг тэмцээн гэж нэрлэндээ. Энэ зүйл бол байдаг л зүйлээ. Нэгээс нөгөө рүү нэг хаалгыг онгойлгоод нөгөө талаараа орж байна л гэж бод. Гэхдээ хэдүүлээ орох вэ гэдэг нь л чухал байна шүү дээ. Тэр хаалга нь өөрийн гэсэн хүлээж авах таних чадaltaй гэж үзэж болно. Түүнийг оруулж болно гэхэд яах вэ? Шилжиж байгаа үед нээгдэх нь. Гэхдээ ганцаараа орно. Дахиад хаалгаагдана. Дараагийнх нь орж болохгүй гэвэл хаалттай хэвээрэл байна. Ингэж явсаар орж чадахгүйнүүд нь ялгараад үлдэнэ. Орж чадснууд нь цаашаага алхасаар байх болно. Энэ бүх зүйл цаг хугацаатай өрөндөг учраас тэндээ гацсан зүйлс тэндээ тэгэл дуусна. Хүнийг л хүлээв гэж. Тийш. Бас л айхтар. Тэрнээс 2-оор орно, 3-аар орно гэх мэт чирээд орно ч гэдэг юм уу. 3-дураа оруулна гэсэн юм байхгүй. Чанга маа. Тэгээ юу ч гэж хэлэх юу ч асуух ухаан болохоо болчихлоо. Асуу гэж бодож исэн зүйлүүдийг та өөрөө
шууд ингээд айлтчихаар тулгамдж байна л да. Нэг ёсоор та нарт энэ талын мэдлэг байхгүй. Тэ. Нэг бол айх үз, нэг бол үл тоон үз. Нэг бол үгүйсгэж доромжсон л үз. Тэглээгээд ертөнд та нар захирагдахгүй. Та нар хаанаас энэ мэдээг ирснийг ч мэдэхгүй байж энэ шийдэлтэй яаж тэмцэх юм бэ? Хүмүүс асууж Эсвэл мэдээ хүргэсний танилцах юм болов уу? ханаасаа ямар юм авалж ирээд хүмүүсийн зардлага мунхруулад гэдэг аахгүй юу. Тэгээд зориуд тэр хүмүүс тэгж асуух юм үзсэн учраас албаар асуув. Тэгээд цаашлуулаад үргэлжлүүлээд асуух гэтэл та миний асуух гэж байсан зүйлүүдийг бүгдийг өөрөө альтчихлаа. Тэгэхээр одоо надад бүр хэлэх үг бол олчиж байгаа. Яагаад гэвэл Та нар бүгд бүү биш шүү дээ. тийм Сонгогдсон илчээр л мэдээ өргүүлсэн байна. Өөр яасан гэж. Одоо наад хэн нэгэн гарч ирж биднийг аварна, инэрнэ, өөрчлөн гараас минь хөтөлж гэгэрүүлнэ гэдэг хуурамч зүйлсээ одоо зогсоо. тийм байх. Тэгээ зөвөр ингэж болжээ. За гэрлээ.